Арам хүргийн үзэгчтэй за ETV телевизийн бид чөлөөт нэвтрүүлгийн мегмар гарагийн дугаар үзэгч та бүхэнд шууд хүрж байна. За өнөөдрийн дугаарыг надтайсаа хөтлөхөөр олзоо чинээ хишгэ баясаа. Ирсэн байна. Арам түргийа. Тэгэхээр өнөөдөр бид иргэний үүргээ биелүүлцгээе гэдэг сэдвийн хүрээнд ярилцсан. За ингээд Сэдэв ярилцахаас өмнө уламжлалт асуулт болох. За өнөөдөр ямар өдөр байв, юу хийж бүтээв гэдэг асуултаар нэвтрүүлгээ эхлүүлье. За гიშгээс эхлэе. За өнөөдөр бол ерөнхийдөө мэдээнд явал өдрөнчлөө. За тэгээд ямар мэдээнд явбаа гэхээр ер нь бол нөгөө яг цаансар бас төгсөн хөл хөдөлгөөн бас ер нь их ер нь байх шүү гэн. Тэгээд өнөөдрөөс нөгөө ахмадуудыг за нөгөө нэг одоо тэтгэврт гарч байгаа хүмүүсийг одоо нэг эргүүлд гаргана гэдэг нэг мэдээлэлтэй цахим ертөнцийн дээр яваадсан. За энэ талаарх мэдээллийг өгсөн. За энэ бол одоо огт худлаа мэдээлэл юм аа. Нөгөө дорон ашиглаж за одоо хүмүүсийг нөгөө ард иргэдтэй хүмүүс залгах нүггүй юу гэдгийг шалгана гэдэг ийм мэдээлэл яваадсан. За энэ талаар өнөөдөр мэдээллийг өгсөн. Энэ бол огт одоо үндэслэлгүй мэдээлэл шүү гэдэг зүйлийг бол хэлж байсан. За мөн одоо нөгөө инжлийн үйлдэлт ер нь хэр байгаа талаарх бас очиж мэдээлэл авсан. Инжлийн үед ер нь харьцангуй бас дулаахан сайхан үйл бас жилийг харьцуулахад үйл байна. За яг нөгөө баруун аймагуудын бас зарим сумдуудаар бол жоохон цастай байгаа мэн. Гэтэ бол инжлийн үед харьцангуй бас дулаахан сайхан үйл болж байна гэдэг мэдээллийг бас өгж байсан. Ер нь өвлжилт хүндрэх төлөвтэй аймагуудын нэрс тодорч байгаа. Ерөнхийдөө бол за баруун аймагуудаар за Увс аймгийн одоо хойд сумд болон за Завхан аймаг, Булган аймаг гэсэн сумдуудаар ер нь бол жоохон бас өвлжилт хүндрэх тал руугаа байгаа юм байна гэдэг мэдээллийг өгч байсан. Тэгэхээр эдгээр аймгийнхан бас анхааралтай л байхад гэмгүй юм байна те. За баясаар сайн сайхан юу байна да? 50 байна дөө. Зургандаа гарчаад ирлээ. Зураг амжилттай юм. Дэжгүй. Зургийн амжилтыг одоо чиний ярих үлгүй. Амжилтыг үргэлжлүүлээ. Амжилтаасаа. Зураг амжилттай. Ямар ч гэсэн төлөвлөсөн ажлуудаа бол яг цаг тухайд нь өнөөдөр амжуулсан. Тэгээ одоо өнөөдөр бас шууд нэвтрүүлгээ дуусчаад дахиад үргэлжлээд зургандаа явна баясаа битээр. Тэгэл ажил ундарч штэ олзоо. Би ойлгож ухаарч байна чи. Тэгэл өнөөдөр ерөнхийдөө бол их суурь маягийн гэх юм уу те. Нэг объектоос нөгөө объектд очсон нэг тийм л өдөр байлаа. Тэ. За танаар сони байна уу янга? Надад юу сони ер нь бол байна. Тэгээд энэ өнөөдрийн бэлтгэсэн мэдээллүүдээс иргэдийн хамгийн их сонирхож байгаа нэг мэдээллийг энд хүргэе гэж бодож байна. За өчигдөр Эрдэнэс 57072 хувьцаа эзэмшигч иргэдэд ноогдлол шиг тарах тухай мэдээллийг өгсөн. За 5 сарда багтааж өгнө гэх мэдээллийг өгсөн байгаа. За гэтэл өнгөрсөн хугацаанд нөгөө хувьцаагаа тоодгүй, данстай эсгэч шалгадгүй байсан үзэгчид иргэд маань одоо үн цаасны компаниуд дээр маш олноор очиж мэдээлэл зөвлөгөө авч дансаа нийлгэх юм одоо дугаарлалт их үүсгэх тийм төлөвтэй болж л тэ. За тэгвэл энийг одоо хэрхэн яаж одоо очир дугааргүй шийдэх вэ гэсэн асуултын хүрээнд би сурвалжлага бэлдсэн байгаа. За ингээд үн цаасны компаниудын мэдээллийг авсан. За онлайнаар одоо данс хувьцааны данс нээж байгаа үн цаасны компаниуд бол нэг 6 яг өнөөдрийн байдлаар бол 6 байгаа юм билээ. Тэгээ эдгээрийн нэг дээр нь би очсон. Тэгээд тэр бомбот алтай гэх тэр үн цаасны компани бол онлайнаар хувьцааны данс нэгэд бол их удаж байгаа. За гэхдээ өчигдөр тэр мэдээлэл тарснаас хойш бол нөгөө аппликейшны нутцандаа татаж иргэд ингээд олноор бүртгүүлснээс болж бас тухайн аппликейшн гацах ажиллахгүй байх тийм хүндрэл өглөөгөр өдөртөө бас гарсан. Тэгээ энийгээ засах гад ажиллаж байна гэсэн. Тэгээд тэр компани тухайд бол зөвхөн тэр хувьцаа гэдэг аппликейшнээр бас данс нэгээ зогсохгүй. Нөгөө гэрээгээ киоск гэдэг машин байдаг да. За тэрэн дээр бол өөрсдийнхөө аппликейшнийг суулгаад ерөөсөө иргэний үнэлгээтэйгээ очиод 2-3 минутанд бол дансаа нийлэгчих тийм боломжтой юм билээ. Тэгэл ерөөсөө тэр уншдаг машинд нь данс нээсэн төлбөрөө уншуулаад тэгэл ерөөс 2-3 минутанд. Тэгээд энэ гэрээгээ киоск машин бол Улаанбаатарын хэмжээнд 96 байршилт байт юм билээ. Тэгээд өнөөдрөөс эхлээд ингээ үе шаттайгаар
машинуудаа аппликейшнээ суулгаад эх 7 хоног ер нь жигдрээд тийм аппликейшн болохгүй бол киоск машин, за киоск машин ноочтой бол аппликейшнээ татаад ч юм уу эсвэл чатботоор ч юм уу ингээд иргэдийн хувьцааны дансны их ажлыг аль болохоор нөгөө олон хүн цуглуулж очир дугаар үүсэхгүйгээр одоо энэ нөгөө коронавирус гэдэг өөр бусад олон асуудалтай холбоотойгоор бүх юм компаниуд ер нь энэ компаниуд яг энэ онлайн чиглэл рүүгээ их шилжиж байгаа юм байлээ. Тэгэхээр хүмүүс маань яг ийм ханиу томуутай нөхцөл байдал одоо ийм игцэгтэй байгаа үед заавал одоо үн цасны компани дээр очиж олноороо дугаарлаж цаг хугацаагаа алдахгүйгээр тэр одоо арга замуудыг сонгороо. Тэгээд энэ талаарх яг дэлгэрэнгүй мэдээлэл орой бас 20-30-ын тод мэдээгээр гарах байгаа шүү үзэгчтэй. За ингээд үндсэн сэдвүүрээ орё. Иргэний үүргээ биелүүлцгээе гэдэг сэдвийг бид нар одоо өнөөдөр яагаад сонгосон бэ гэвэл өнгөрсөн хугацаанд энэ коронавирусын халдвараас Монгол улс сэргийлэх за энэ халдварыг одоо энэ халдварыг улс орондоо оруулахгүйгээр аюул эрсдэл багтаа давхаар ингээд маш их хичээн ажиллаж байгаа. За тэгээ яг энэ хүрээндээ бас засгийн газар олон улсын онцгой комиссаас маш их тийм зөвлөмж шийдвэрүүдийг гаргаж иргэдийг одоо биелүүлэхийг ингээд баг өдөр болгон сануулж ажиллаж байгаа. За гэтэл бас яг бодит байдал дээр иргэдийн маань нөгөө үүргээ ухамсарлах, биелүүлэх асуудал бас сул байгаа гэх гомдлогч эрүүл мэндийн амнаас бас удаадараа хэлж байгаа. Тийм учраас бид ер нь иргэний үүрэг гэж юу юм? Тэрийг одоо биелүүлснээр одоо нийгэмд маань ямар одоо тийм эерэг өөрчлөлт хувь хүнд одоо үүсэх юм бэ гэдэг одоо энэ асуултын хүрээнд ярилцахаар сонгосон байгаамаа. За ингээд иргэний үүргээ биелүүлэх чиглэл дээр өнөөдөр бас юу байсан? Мэргэжлийн хяналт цагдаагаас бас чи мэдээлэл авсан байгаа тий. Ерөнхийдөө одоо л нөгөө гудамж талбай заршуул цэрээ хайсан тохиолдолд зуршлын хуулиар торгоно гэдэг зүйл явж байгаа. Энэ бол ажил хэрэг болоод ингээ хэрэгжээд их. Ер нь бол байсан зүйл шүү дээ тий. Манайх нь хэрэгжүүлдэг болохоос тийм. Тэгээ өнөөдрийн байдлаар хэрэг өнөөдрийн хэвлэлийн орол дээр болохоор өнөөдрийн байдлаар хэд 1824 нэм зуршил илрүүлсэн байгаа юм. За үүний яг 84 талаараа гудамж талбайд одоо нөгөө шүлсэн хайсан, эсвэл тамхины хайшийг татсан гэдэг ийм зүйлүүд байгаа юм. За эднэрийг болохоор одоо 100000 иргэнийг бол 100000 төгрөгөөр торгож байгаа юм. За байгууллага аж ахуй нэгжийг болохоор 500-аас 800,000 төгрөгөөр бас торгож байгаа ийм мэдээлэл ер нь бол байна. Тэгээ ер нь одоо нус цэрээ хяналт тавьж байгаа хүн юм бэ? Ил задгаа бити хаяа гэдэг. Энэ бол ингэж байгаа. Хяналт тавих хяналтыг бол ерөөсөө хороо дүүргүүд нь тавина. Тэгээд тухайн одоо яг иргэнийг торгох эрх нь бол хорооны цагтаа болон дүүргийн мэргэжлийн хяналтын байцаагчд байгаа. Тэгээд урамшилт эргүүл, гэрээт эргүүлгээд дүүрэг хороотойгоо хамтарч ажилладаг нөгөө эргүүлүүд маань хяналт тавьж ажиллаад одоо баримтжуулаад за энэний үндсэн дээр шийтгэх хуудас нь гараад ч юм уу те яг юм торгуулийн үйл ажиллагаа нь явагдаж байгаа. Тэгээд одоо ингэж яг ил задгаа хайснаар бас ямар эрсдэл байдаг тухай мэдээлэл байгаа юу? За тэгвэл энэ мэдээлэлээ сонсчод хэдүүлээ өөрчлөлөө те. Хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй байхын тулд зарим одоо хүний гаргаж байгаа үйлдэлийг хориглосон байдаг. Тэгэхээр энд нэг зүйл нь юу вэ гэхээр одоо нийтийн эзэмшлийн газар, үйлчилгээний газарт нус шүлсээ хаях, хог хаягдлаа хаях те, ил задгаа бие засах. За тэгээд өөрсдийн одоо тэжээвэр те, гэрийн тэжээвэр амьтдаа бас бие засуулах. Ийм зүйлүүдийг бол хориглосон байгаа. Тэгэхээр энэ зүйл энийг зөрчсөн бол угаасаа ямар арга хэмжээ авах вэ гэдэг нь зөрчлийн тухай хуулиар зохицуулагдсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол эдгээр зөрчлийг гаргах юм бол зөрчлийн тухай хуулиар иргэнийг 50,000, аж ахуй нэгж байгууллагыг бол 500,000 төгрөг торгох ийм санкцтай байгаа. Зөрчлийн тухай хуулийн нэгийг зааснаар гудамж талбайд ил задгаа бие засах, нус цэрээ хаях зөрчилд бол нийт 98 иргэнд бол зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авсан байна. Тэгэхээр эндээс нэг асуулт ургаж гарч ирж байгаа юм л да. Заавал ингэж торгуулда тултлаа одоо энэ зөвхөн ингээд одоо иргэн үнэл хийх одоо үүргийг ингээд сануулах одоо шаардлага бас байгаа юм уу те? Энэ дээр та бүгд ямар бодолтой байна? Торгохгүй торгоё шүү л гэж одоо багсгадаг ч юм уу те? Эсвэл торгуулахгүй тулд шүлсээ төвчдөг ч юм уу бас худлаа тэгэж дүр үзүүлэх ч юм уу? Энд ч одоо бас иргэн үний яг өөр мөн үү? Энэ дээр ямар бодолтой байна? Мөн л гэж бодчих. Ер нь одоо эн чинь
Ер нь бол энэ коронагийн дэгдэлттэй холбоотойгоор энийг бүр ингээ эрчимжүүлээд байгаа шүү дээ гол нь тийм. Тэгээ манайхан нөгөө одоо янз бүрийн ямар ч асуудал дээр нэг юм үүрэг хүлээхтэй их муу байгаа учраас энийг заавал нөгөө ташуурдж ийн гэдэг шиг те торгуулийн арга хэмжээ нэг хуулийн хүрээнд яригдчихийж одоо энэ биелэлээ олох гэдэг шүү дээ. Заавал эргүүлж мануулж ийж те мануулж ийж нэг хүнээр чичлүүлж ийж одоо нэг юм хийх гэдэг байгаа байхгүй. Тэгээ ер нь яг одоогийн энэ цаг нөхцөл байдалд бол би бол зөв л гэж бодож байна. Тарах нь 10,000 гэдэг бүр арай бага үгүй юм. Одоо өшөөл сайхан нэмээд сайхан торгоол юмсан. Тийм ер нь бол олон улсын жишгтэй харьцуулахад манайх ч бүр асар бага штэ. Маш бага. Одоо тэр Европын албаа болон тэр бусад одоо өндөр хөгжилтэй орнууд чинь одоо нийтийн хэв журмыг зөрчсөн тийм үйлдэлтэй бол ерөөсөн маш тийм өндөр хэмжээний торгуул ногдуулдаг. Тэгээ тиймдээ ч одоо тэр нийгэм нь тэр хэрээрээ эмгцэгцтэй иргэдэн тэр хэрээрээ бас үүргээ биелүүлдэг тийм байж чаддаг нэг хөшүүрэг нь олж өгдөг гэж юу ярьдсан байлээ шүү. Гэхдээ ер нь барагтаа тэгэж торгуулахаар үйлдэл бас гарахгүй. Тийм яагаад гэвэл нөгөө үүргээ ухамсарлцсан. Тэгээ тоо бодлоо хэлээч. Торгуул дээр Торгуулж ирсэн үү? Одоохондоо яг тийм төрлөөр бол торгуулж үзээгүй байна те. Машин шинтэл торгуулжсэн болохоос тийм шүлсээ аялаа ч юм уу, тамхи татлаа ч юм уу тэгж бол торгуулж үзээгүй. Тэгээ одоо гайхаад нь л да одоо гудамжинд явж идэл хүн ирээд шууд ингээд тэнийг инглиш теглих юм бол би чамаасаа асуусан шүү дээ. Яг торгож байгаа нь юм бэ гэдэг. Би өөрөө торгуулж үзээгүй яг тийм торгож байгаа зүйл харж байгаа ч болохоор бас. Тэгэхээр мэдхгүй байна л. Тэндээ тэгэн тэгнэ. торгуулсан тэгэн гэж. Ерхэд бол энэ шүлсээ гадна хаялгаас гадна иргэн хүний үүргээ ярихаар одоо нөгөө цагаан сар болж байгаатай холбогдвол үзэсгэлэн худалдаа бүр ингээд олон одоо хоригдсан байгаа шүү дээ. Гэсэн чинь яг за хэвэн боо баншны одоо юу гэдэг нь цагаан сартай холбоотой үзэсгэлэн худалдаа цагцаанаас хойш бас 70 гаруй одоо албан байгууллагууд одоо ийм зүйлийг гаргаж үйл ажиллагаа явуулж ясан. Тэгээ ярихаар эдгээр ч гэсэн бас хувь хүн те тэгэхээр нөгөө зүйлийг ингээ хоригдсан байхад бас ингээ хийж байгаа гэдэг зүйлээс яриж байгаа байхгүй. Тэгэхээр яг иргэн бүр ингээд өөрсдийнхөө одоо ухамсарлах хэрэгтэй нь бол ялч бол ухамсарын асуудал яригдах байх л та гэж бодож байна. Миний бодлоор бол ер нь ингэж байгаа. Урд нь ч хэрэгждэг байхад нь манайхан яг энэ иргэний үүргээ ухамсарлаад яг энэ одоо тэр дүрм журмыг биелүүлдэг байсан бол өнөөдөр бол торгуултаа хүрэхгүй байх байсан. Энэ бол яг яалтчгүй бодит дүр зураг. Энэ хуульч одоо хизээж гарсан юм бэ? Их л гараад бол их удаж байгаа. Тэгээд хэрэгжилт нь хаа байна? Ер нь хин энийг хянахын, хин торгохын, хэдэн хүн торгосон гэд сурчлага бэлдэж бол хэд хэдэн удаа би явж исэн гэсэн ч яг одоо ингээл тухайн үед одоо мэргэжлийн ялт цагтаа хоёр бие биерүүгээ чигдэг ч юм уу те мэргэжлийн ялт хянах хэвээр эсвэл одоо мэргэжлийн ялт нь хорооны цагдаа хянах хэвээр ч гэдэг юм уу ийм байдалтай ингээл завсардаал ингээ явж идэг гэсэн. Гэтэл одоо яалтчгүй энэ аюулт өвчнөөс одоо улс орноо хамгаалахын тулд энэ журмыг одоо ингээ торгуул руу шилжүүлж ийж одоо нөхцөл байдлыг сайжруулах ч юм уу. Тэрнээс уг нь бид бол торгуулгуугаар зүгээр үүргээл биелүүлсэн бол өнөөдөр энэ олон 1000 гаруй хүн торгуулаад те тэр хүмүүсээс ихэнх нь заа гэж шууд торгуулаагүй байх. Гомдолтой хил амтал торгуулсан байх гэж би бол бодож байна. Ингэж бухимдах шаардлага бас байхгүй байсан болоо да гэж би бодож байна. Тэгэхээр бидний одоо манай Монголын нийгмийн ганц том алдаа нь зүгээр ингээд хэрэгжиж байгаа хуулийг хэрэгжүүлээд иргэний үүргээ биелүүлдэггүй заавал нэг торгуул шийтгэр дээрээ тулж ийж нэг хагас ухс биелүүлдэг энэ муухай Монгол зангаа хайчвал уг манай нийгэмд их хэрэгтэй юм да гэсэн бодолтой явд юм да. Одоо энэ зөв цагаан сар бас хийх гэж хүмүүс мэрсэр бэлдээд байгаа шүү дээ. Энэ бас одоо үүргээ ухамсарлахгүй шинж юу? Энд чинь ер нь тийм шүү дээ. Бүр төрийн тэргүүн хүртэл одоо гуйсан шүү дээ. Бүр одоо за ахмадууд минь одоо амьдлаа бол олон наадам баяр үзэн шүү гэж бодож байна нөгөө одоо жишээ нь бид тав нэг гэрт дотор амьдардаг гэж бодъё тий. Тэгэх юм бол бид тав одоо юу гэдэг нэг уламжлалаа дагаад бэлэгдлээ бодоод тий нэг жижигэн тавагдсаад боозаа жигэнжидээд тэгээ нэг цагаан сарынхаа 2-3 өдөрт ингээл яг ам бүлээрээ байвал болж байгаа байхгүй юу? Тэрийг чинь л хүсэж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд
зарим нь болохоор нөгөө бид нар эртээ төртөл ярьж байсан шүү дээ. За ганц тэрэн дээр очлгүй яадгийн. Одоо ганц энэ дээрээ л очихгүй бол болохгүй ч гэдэг нэг ийм яриад байгаа байхгүй. Гэхдээ миний харж байгаагаар бол харин ч цагаан сар дээр нөгөө энэ харьцангуй бас жоохон хүлээн зөвшөөрөх хандлага нь нэлээ ихсэн юм шиг санагдаж байна. Тийм хүмүүс одоо ерөнхийдөө бол ингээл за яг гэр бүлдээ тэмдэглэн айл хэсэхгүй хүн хүлээж авахгүй ч гэдэг юм уу те. Манай гэр бүлээс одоо хүлээн зөвшөөрөөд тэгээд хүмүүс рүүгээ залгаа те манай хин жил цагаасаар тэмдэглэхгүй бас очиж чадахгүй ч гэдэг юм ингээд хийлцэн байгаа. Тэгэхээр яаж хүлээж авч чинь. Гэхдээ тэгэл одоо жишээ нэг 4 хүн рүү ярьлаа л гэж бардээ л да тий дөрүлээ л за тэгээд одоо ирүүлээвэл хэдэн жил зоолгоо шүү гэдэг ийм л хандлагатай байгаа байхгүй тэрнээс гүй би одоо стач гэсэн одоо гарч ирээгүй л тэгээд фэйсбુક тераас харахад ер нь бол дийлийнх нь бас одоо яг энийг уриалаад шүү дээ яг цагаан сарын гэр бүлтэй. Гэхдээ энийг бол бид нар нөгөө угаасаа манай одоо үндэсний баяр наадам те сар тогтносны баяр гэдэг утгаараа бол тэмдэглэх нь зүйтэй. Гэхдээ энэ нөгөө өргөн цар хүрээг хамрахгүйгээр гэдэг талаараа би ч гэсэн гэртээ засахны хэдэн ширхэг боо энэ авцсан тэгэл бас байж лээ. Яг тэрийгэ бэлтгэх гээл нөгөө завхалтааны төвөөдөөс ачаал үүсээд байгаа бололтой. Тэгээд бас тэр яг үдид чинь нөгөө орон нутгийнхэн чинь ирж их нөгөө юмаа бэлддэг штэ. Тэгэхээр нөгөө ачаал юм хүн бас ихсээд байгаа. Гэхдээ ер нь яг айл болгоно л нэг юм бодож байгаа хэл та. Одоо яг манай дээр яригдж байгаа жишээ их юм бол ийм байна. Бид гур бол яг тэмдэглэлцүүд болдгоо. Гэхдээ нэг 5 10 бууж игнээд аяг цайгаа чанчдаг. Тэгээд одоо ээж аав дээрээ очиж золгоод болоо гэсэн нэг тийм бас төлөвлөгөө одоогор бол байгаа хгүй. Тэгээд ингээд ерөнхий нөхцөл байдлыг бас харуулхад. Харин тийм ерөнхий нөхцөл байдлыг хараадсэн чинь баг аав ээжиндээ ч очиж золгох баг тийм нөхцөлгүй л болж байгаа шиг байна. Тэгэхээр одоо энэ удаадаа баг үнжижил таарах нь дээ л гэж бодоод байна. Манай аав ээж хоёр бол яг учиргүй эргэж уурлах байгаа ч гэсэн яг нөгөө энд байгаа хоёр одоо би манай ах хоёр л одоо баг очивол та хоёрыг л ирнэ л гэж гэсэн тийм төлөвлөгөөтэй л байгаа. Бусад одоо ах дүүнэр нь бол ерөөсө бүгдээрээ тэмдэглэхгүй гэдэг хоорондоо ярилцсан юм байна те. Тэгээ одоо юу гэдэг төр бол ингээд нөгөө иргэдээ хамгаалах үүрэгтэй те. Иргэн бол өөрийгөө хамгаалах үүрэгтэй гэж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь төрөөс бол одоо энэ тал дээр маш олон арга хэмжээг маш яаралтай маш сайн ажиллаж одоо энэ арга хэмжээнийг авч байгаа гэж би бол хувьдаа бодож байгаа. Энийг зүгээр л бид нар хувь хувьдаа хичээгээл ингээл энэ үүргээл биелүүлчих хэрэгтэй. Тэ одоо ямар хэдэн жилээр бид нарыг ингээл харах гээд байгаа ш тэ зөвхөн одоо энэ айхтар өвчний энэ дэгдэлтийн үед бол хаана хичээхгүй бол болохгүй. Тэгээд жишээ нь эрүүл мэндийн яамнаас одоо ингээд өдөрт бол та нарт тийм мессеж ирж гинөө бүгдэнд нь л ирж байгаатай нэг 5-аас 6 юм тийм ингээд одоо нөгөө үе шаттайгаар ирж штэ тий нэг удаа эрэхтэй маска зүгээрээ гараа угаагаараа гэсэн бол дараагийнх дээр нь дахиад өөр тий олон газар битээ гих мэт ийм нөгөө мессежүүд эн чинь бол ингээд нөгөө хүнд байнга ингээд сануулж байгаа байхгүй хүн ч одоо тэрийг ингээд харах болгондоо өө тий ингээд бас нэг бодох үе байдаг штэ тий тэгмүүд энийг бас ингээд нэг юм төвөгшөөсөн байдалтай хүмүүс байна. Эсвэл яг өөр хүнээс мессеж ирж байгааг харахаар эрүүл мэндийн яамнаас ирсэн байгаа юм болов. Тэгээ болоо. Миний лав нөгөө энэ Facebook би ч одоо Facebook дээр л ер нь дийлэгтэй аяг итгэхтэй. Миний лав энэ хамрах Facebook тэр хамрах хүрээний донд бол эрүүл мэндийн нөгөө яамнаас одоо юу гэдэг залхаж чинь юм уу те. Тэгэл одоо ирж байгаа нөгөө мессежүүдийг за ойлгомжтой нэ тэр ямирэ гэл ингээл тэгэл манайхан ч бас нэгийг бас дагаж дуурайхтаа сайн шүү дээ те. Тэрний ингээл давлгаалал бас явж байгаа жишээ нэ. Тэгээ энэ бол ерөөсө бидний төлөө хийж байгаа хамгийн одоо том тэгээ ер нь энгийн ч гэсэн маш том алхам байхгүй. Тэгээд тэр мессежийг чинь бас үнгөө ч явуулахгүй байгаа шүү. Өөрийн албаны операторуудаас тодорхой хэмжээний төлбөр төлж байгаа яг бүр 100% яг төлбөрөөр нь биш юм аа гэхэд бас өөрийн албаны операторуудаас юунда нийгмийн харилцааны өрөөнд жоохон хөнгөлсөн ч гэсэн бас тодорхой хэмжээний хүрээ мөнгө зарж байгаа гэдгийг яагаад ч ойлгохгүй. Тэгэхээр бас үүргээ хонцорчлохгүй л байна л да. Тэгэд үүрэг гэд ярихаар үүрэг хариуцлага гэд ярихаар бас бүр ингээд энэ бол ерөөсөө мөнхийн сэдв. Ингээд би бас нэлээд бүр эртний одоо тийм эрт үед
энэ үүрэг хариуцлага гэдэг юмыг одоо яаж тодорхойлж исэн одоо юу гэж ингэж дүгндэг байсан тухай тийм бас нэг хэдэн материал бэлдсэн. Тэгээд Цицерон гэдэг одоо агуу сэтгэгч үүргээ биелүүлэхдээ баяр хөөргийг амсаж байгаа хүн л жинхэнэ эрх чөлөөтэй амьдарч байгаа хүн гэж бас тодорхойлсон байна. За ингээд үүрэг гэдэг чинь өөрөө ерөөсөө ёс суртахуунтай, ёс зүйтэй бас шууд холбогддог. Тэгэхээр манай монголчууд, эртний монголчуудын үед ёс суртахууны үндсэн 4 зарчим байдаг гэж үздэг байсан юм байна. За нэгт болохоор бусдыг үл хорлон буйныг үлдэх гэж байгаа. За бусдад хүч үл хэрэглэн эвийг хичээх. За үл бузарлан сэтгэлийг ариусгах. За аливаад үл булхайдан шударгыг эрхэмлэх гэж байгаа. За эндээс л ерөөсөн эртнээс нааш монголчууд одоо үүрэг хариуцлага ёс зүй гэж юмыг бас өндөр хэмжээнд авч үздэг байсан харагдаж байгаа юм л да. Тийм байна тийм. За тэгээд одоо энэ яг үүргийг одоо биелүүлэхийн тулд сая бас ингээд за торгох эрх нь байгаа хүмүүсийн ярьцлага явсан тийм. Тэгэхээр одоо яг энэ иргэдийг одоо ил задгаа нус шүлсийг хаюулахгүй гэж за амны хаалтгүй явуулахгүй гэж урамшилт болон за гэрээт эргүүлүүд бас гэр хорооллын гудамжаар явж ингэж эргүүл хийж байгаа юм байна. Тэгээ ингээ өдөртөө баг ингээ 40 хэдэн гудмаар явж одоо хев журам сахиулдаг одоо хүмүүст шаардлага тавьдаг нэг юм эргүүл настай ахта би уулзсан байгаа. Тэгээд энэ ярилцлагыг бас та бүхэндээ хүргэе. Ер нь зөв л гэж боддоо шүү дээ. Яг та орчин мохордуулаад тэр чинь бэлд муухай халдвар бол муухай шүү дээ. Тэгэхээр иргэдтэй бас хандаж өөрөж ер нь явж байхдаа нус цэрийн хаясан. Ер нь зөв зөвхөстэй болсон л яасан дээр гэж байна. Хүн болгоо өөрсдөө тэр талаасаа бодох хэрэгтэй байх гэдэг. Тийм би бол одоо зөв л гэж бодож байна. Одоо гудамжны олон нийтийн талбайд яг ийм аюу хүнд байдалтай үед бол одоо болохгүй л ах гэж бодож шүү дээ. Зөв тэрийг бол би дэмжиж байна. Ер нь бол хүн болгон өөрсдөө харин зөвийг сахитыг нийгэмдээ бас зөв байр суурьтай байлгах зөв л байна. Зүгээр нэг ийм олон нийтийн газар юм ngөө дэлгүүр оршооч ийм газар хаяад байвал арай л болохгүй. Цол микроб байж идэг. Бид нар ямар ч вирустэй хүн хайж байгаа юм бид нар мэдэхгүй шүү дээ. Тийм үстэй. энэ бол буруу. Энийг бол би уруулаг дэмжинэ. Ах нь өөрөө годом талбад шүү сайддаггүй, тамхиныг ч сайддаггүй. Үзгэр багтлаас нь ням бактери бас тарахтай багтлаас сайн хэцээ дор бүрнэл нэг жоохон хичээжгэл болох хэл та. Бас хүн өөрийгөө бие авч явах чадвартай байх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр иргэдийн бас санаа бодол ирэг тийшээ бас хандсан байна те. Ер нь бол энэ авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ зөвлөмж тэгээ энэ торгуулийн арга хэмжээг бас нийт ирээдийн ойлгох эрэг хандлагатай болж байгааг та бүхэн бас харсан баха. Тэгээд энэ нөгөө иргэдийн бодлохаараа за энэ яг зөв штэ гэдэг зүйлийг хэлж байгаа хэрнээс яг өөртөө нөгөө биелүүлэхдээ яг нэг тийм тааруудыг хүний нөгөө ярьж байгаа үйлдэл хийж байгаа зүйл ярь нэг өөр байдаг гэдэг шиг бүгд за зөв штэ тэглгүй яг уу энэ чинь ингээл нэм бактери гудамжинд ингээл одоо таардаг тийм их вирус гарсан тохиолдолд хүм болгоо ухамсарлах хэрэгтэй гэдэг энэ зүйлийг хэлж байгаа хэрнээсээ яг өөртөө тэрийг ингээд биелүүлж бас чадахгүй байгаа нь бас хамгийн бас нэг тийм гол одоо өөрсдийнх нь ухамсарлаж чадахгүй зүйл. Наадхын чинь зүүрлэх юм бол нөгөө фэйсбુક дээр гаргадаг ёс зүй соёлтой цангаа хаяа цүнхлээ явж байгаа чинь юм ийм явж байгаа нөгөө шүлсээ битгий хай одоо хогоо битгий хай гээл ингээд ахын тэгвэл бараг л алхам тутамд тэр хогийн саваа бэлдэж өг мөг гээл бас ингээл тийм юмнууд зөндөө явж байгаа. Харин тийм ээ. Тэг би тэрийг хараад амар гайхаж байгаа хгүй. За яг шүлс бол юу гэдэг ингээл өөрийнхөө ялгардаг ч юм уу тий бас юм нөхцөл байдал үнэхэр хүндэж болно тий. Гэтэ тэр хог энтэй ингээл давхцуулаад тэр нөгөө нэг хогийн сав манайхан одоо нэг юм гаргангууд зөрүүлээ заавал нэг юм нэхдэг шүү дээ. Угаасаа бүр нэг яс болцсон тэр нь те. Заавал бусдаас нэг өө хайж идэг. Тэгэл ийм юмнууд зөндөө явж байгаа байхгүй. Тэнгүүд ч одоо гадны орны жишээн дээр ярихад чинь хизээч баг алхам тутамд нь ингээл бүр хогийн сав өөрцөн ч юм уу тийм тохиолдлууд бол бас ховор шүү дээ. Тийм биз дээ. Хүн болгон юу гэдэг өөрийн гэсэн нэг юм жижиг хогоо хийх ууттай ч юм уу те одоо манай нэг найз охин байгаа жишээ. Цүнхэн дотор нэм
бэлдээд өөрөө бүр ингээд бэлдээд дотор нэм гэлгар мэлгар ойцсон. Тэгээ гадна тал нэм даав. Тэрийг ингээд угаа цэвэрлээ гэлгараа солио хийгээд идэм юм л да. Тэгээ нэг хэсэгт нь болохоор одоо юу гэдэг хэрэгэлсэн нөгөө нойтос салбитыг ингээд цаас маас юу гэ хийх. Нөгөө талд нь болохоор одоо янз бүрийн өөр нөгөө дийлсэл хогоо их. Тэгээд орой гэртээ аваач тэрийг хайдаг гэ надад үзүүлчихсэн байхгүй. Тэр бол ер нь маш зөв. Миний хувьд гэх юм бол юу гэдэг тодорхой хэмжээнд цүнхэлж мөнхлээл тэгэл байгаа газар л хогийн сав байхгүй бол ингээл хогоо агуулаад явж л байдаг. Нүдийг хариулж байгаа л. Тэгэхээр нэг хүмүүс бас нэрээ хараа тэр хогийн сав инээ тэрэ гэж нэххийн оронд те бид нар одоо жишээ хийчих юм шүү дээ. Маск одоо жишээ нь олдохгүй байна штэ. Тэгэхэд чинь нэг юм даав маска угаагаал дотор нөгөө нэг марлаа 6 давхарлал ингээл сэлгээл зүгэл явж байгаа. Ингээл яг цагаад болохоор ингээл бүх юм болоод байгаа үстэ уг нь. Тэрнтэй адилхан яг тийм жишгийг ингээ баримтлаад хүмүүс өөрсөндөө нэг тийм жижигхэн хөөрхөн нэг нүсэр биш шүү дээ. Өдөрт хүмүүнээс ер нь бол тийм учиргүй нэг гэр дотроо гэр цэвэрлж байгаа юм шиг гарахгүй үсттэй тэр чинь. Тэгэхээр бүр болохгүй бол тэр шүлснийг ялгардаг хүмүүс тийм шүлсээ ууц шилтэй явж идэг юм уу яа. Тэгээд хүмүүс нөгөө нэг одоо ингээд иргэний үүргээ биелүүлцгээе гэдэг шүү дээ тий. Одоо ингээд ерөнхийд нь ингээд хүмүүсийг харахаар эрэхтэй би ийм эрэхтэй би тийгэх ёстой. Одоо жишээ нь би зээлгүй байсан учраас надад 3 саяг өгч гэдэг юм уу тий. Ингээд юусэн эрхэл яриад байгаа болохоос үүр гэдгээр юусэн ярьдаг тий. Би тийм үүрэгтэй, ийм үүрэгтэй. Ер нь бол миний бодож байгаа бодлоор бол бусдад төв учруулахгүй, бусдад цаад учруулахгүй байхаас эхлэх байх гэж бодож байна тий. Бусдад цаад учруулахгүй өөрийн үүрэг тий. Тэгээд одоо тэр температурт хогны савнд их шүлс мүлсээ аях маях гэдэг чинь ерөөсөл хувь хүний өөрийн соёлын болоод хувь хүний өөрийн хувийн асуудал болов. Тэгээд сони одоо тэгээд энийг одоо төр хатгадаг тий бүр ялангуяа. Тэгээд энийг одоо бусад соёлтой орнууд яаж шийдэх юм бол хүүхэд байхаас нь л одоо төлөвшил юунд нь суулгаж өгөх үү тий. Энэ бол ерөөсө боловсролын тогтолцоотой холбоотой байхгүй юу? Манай боловсролын тогтолцоо одоо юу гэдгийг зөвхөн ингээд англи хэлтэй олимпиадад төрүүлдэг л мундаг хүн бэлтгэн гэдэг нэг талыг барьсан. Гэтэл одоо энэ бүхнээс илүүтэй ёс суртахууныг нь төлөвшүүлээд үүрэг хариуцлагыг нь ухамсарлуулдаг тэр нөгөө тогтолцоогоо хайчихсан. Тэгэхээр энийг одоо яг тэр эрдэмтэн судлаачид их олон жил шүүмжилж байна л да. Одоо ингээд сургалтын ялгааны хүртэл зөндөө жишээ бид нар олж уншиж байна. Энэ хаягдсан одоо яг тэр хэсэг бүлэг болвол яг биднөөсийн үед юм шүү ер нь. Бидний үед хаягдсан. Одоо бол харьцангуй бас нүүдэлтэй нөгөө иргэний боловсрал гээл те. Тэн дээр одоо яг энэ нөгөө хувь хүний харилцаа хүмүүжлийн тухаас хичээлүүд ер нь ордын билээ шүү дээ. Тэгэхээр яг энэ асуудал хин дээр үүсэж гинэ үү гэхээр одоо энэ нөгөө залуу үед л ер нь хамгийн том асуудал үүсэж байгаа болоо гэж бодож байна. Тий. Нэрэл одоо мань мэтгэл байх хэрэгтэй. Одоо бол хүүхд залуучууд хамаагүй өөр болчиход байгаа шүү дээ. Тий. Ер нь бол юу гэдэг нь дараагийн үе маань сайжирч байна гэх юм уу? Бид буруу үлгэлээд байгаа л байна. Гэхдээ харин бид өөрсдөө нөгөө тийм хаягдсан үеийнхэн бидний үеийнхэн тийм хаягдсан үеийнхэн болохоор одоо хүүхдүүдийнхээ боловсрол дээр тийм алдаа гаргаад ийн гэж байгаа байхгүй юу? Одоо юу гэдгийг чист мундаг тий олимпиадад төрүүлээстэй амар мундаг тийм онц сурлагатай боловсралтай л бол гэл ингээд шахаад байдаг хүүхдээ. Тэрнээс биш хизээч миний хүү одоо тий ийм ёс суртахуунтай бай. Миний охин хүнтэй ингэж мэндэл байгаль орчноо ингэж хайрл гэж ээж аав нь тэг баг ярьдгүү. Шохолчоод ингэж ойлгоцсон сууж. Ярьдаг хүмүүс байгаа. Гэхдээ маш цөөхөн. Тийм. Тэгээ энэ дээр л ерөөсөө одоо тэр иргэний үүргээ биелүүлдэг хүнээ бэлдэн бэлтгэхгүй те бэлдэж байгаа үгүй л ярагдаад байгаа байхгүй юу. Гэхдээ бид хэдийгээр бас тийм хаягдсан үеийнхэн ч гэсэн бас өөртөө нэг өмөрчий. Иргэний үүргээ бас чадах ятгаараа бас биелүүлдэг тийм сайн хэсэгч бас байгаа те. За тэгээд нөгөө энэ дээр бас нэг юм ярихад одоо нөгөө энэ зөв хүний үйлдэл нүдээс талд зөв байдаг гэлээ яриад хүмүүс шууд ингэ 0-д наа зөв гэдэг гэл тэгээд тэрнтэй адилхан одоо
энэ нөгөө яг энэ үүргээ биелүүлдэг тий одоо ухамсаралдаг би хаана юу аах хотын соёл гэдгээ мэддэг хувь хүний соёлоо мэддэг хүмүүс бол хамгийн чимээгүй хүмүүс байдаг. Тэрийгэ зарлаад байдаг. Тэрийгэ зарлдаггүй. Тэгээд тэрийгэ яг л би өөрийнхөө л хийх ёстой юмыг л хийцэн. Би өнөөдөр юу гэдэг хогоо хаяагүй. Би ямар нэгэн байдлаар одоо юу гэдэг шүүсээ хаяагүй одоо яг одоогийн нөхцөл байдалд ярихад бол тий тэр хүмүүс л ер нь бол яг тэр үүргийг одоо жинхэнэ ухамсарлаж байгаа тийм хүмүүс байт юм байна л да. Тэгээд ер нь тэр нөгөө фейсбүүкээр маш твиттерээр ч юм уу ингээл яг энэ тухай шүүмжүүд бол мэдээж явах хэрэгтэй тий. Гэхдээ нөгөө бас хит одоо нэгсэн шаардсан энэ хүмүүс бол ер нь бол жинхэнэ нөгөө хогоо аяал баг явж ийм хүмүүсийг бас нэлээд хідэн хүмүүсийг харсан л да нөгөө сошиал орчинд те бичиж байгаа юм яаж байгаа юм минь харахаар их л мундаг хүн байгааддаг те хөөх гэл. Тэгээ яг амьдрал дээр болохоор яг тэрнээсээ шал эсрэг хүн байгааддаг. Тэгээ хитрхи сошиал орчинд гоё харагдах, ухаанлаа харагдах бүр ингээд те. Тэгэхээр бүр ингээд яг тэр орчиндөө амьдраад тэндээ гоё харагдах гад тэндээ л лаг байвал баг болох гээд байгаа юм шиг тийм одоо 20 эдэн настангууд ч юм уу бидний үеийнхэн ч юм айгүй надад л тэр хүмүүс айгүй их санагдсан. Би ингээд харж яхад одоо нөгөө сүү шиг пост шивэл те. Суур хүний мэдээд байхад сүү шиг пост шивэл тэгээд амар яагаад гэдэг нэр амар юм уу гэд ингээд харахаар яг ингээд нөгөө хийж байгаа үйлдэлүүд нь зөрөөд идэх те. Тэгэхээр одоо залуучуудаа трийгээ болоод одоо лайкны үлээ ингэдэг байсан. Эндээ ингээл одоо дуртай газар руугаа шүлсээ хаяал хаамаа намаагүй те оочр дайраал ингэдэг хүмүүс гадаад очихороо шал өргөн болчихлоо. Яг л нөгөө ингээл дөрөн журмын баримтлал те. Яг тэр нөгөө шар шугамны энд л байх ёстой бол тэнднэл ингээд зогсоод л те. Тэгээд би л тэр Солонгост явж байгаад хогийн сав бараг болж хараагүй. Бараг байдгүй юм билээ. Нэг чокобаны цаас хаях гэж хичнээн кармалж яв. Тэгээд тийм хогийн сав байхгүй. Нэл бас хог байхгүй. Тэгэл яг тийм нөхцөлд монголчууд очихоор бас яг тэрийн дагаад явдаг. Яг л одоо энэ хогоо ингэж ялгаж хаяал, тэр хогоо тэгж ялгаж хаяал те энд нь тавих ёстой гэвэл тавиал одоо ингэ айгүй тийм юмд ингээд уусаад ингээд ялгаж болчиход байгаа хгүй. Монголд л ирэхээр л зөвхөн хогоо хамаа намаагүй уудалч зөвхөн орцны бараг хаалганыхаа үүдэн дээр хаяал явчихдаг жишээ нь те тэгээ өөр айлын хаалганы урд тавьчихдаг. Хин авах гээд тэгж хайдیں۔ Одоо яг ийм байдал бол айгүй их байдаг. Тэгээ сүү шиг пост хийхгүйсэн. Би нэр яг чаанаа хогоо их гал зөндөө удаан барьж явлаа гэсэн нэг санд очлоо. Кофе уугаад сайхан л алхалаа. Гэхдээ энэ аягийг хайж чадалгүй хичнээн ч метр алхав да. Хин бахсан. Тий. Гих мэдчлээ. Манайх ч нөгөө юм бэлэнчлэх сэтгэлгээнд бүр хитэтсэн гэх юм уу тий. Баг 5% алхамд л байрлал. Тий. Бүхэл юм яг ингээл тойруулал бимбилгээл байж ах хэвээр юм шиг л. Тэгээд аль зүйл тандаад байгаа хэрэг. Одоо энэ хог байна. За тэр шүлсмүс саяж байгаа асуудал тамхины иш вэ. Өөр та нарт яг ингээд болчоосоо засчаасаа ч юм уу муухай харагддаг ч юм уу тийм үйлдэлүүд ч юм уу зан чанарууд юу вэ? Имлэгдээр ингээд оочрлж явахад яг ингээд цаг нараараа ингээд оочрлж явахад хүмүүс айгүй тийм муухай үйлдэлүүд гаргадаг. Бүгд л ялгаагүй ажилтаа те бүгд л ялгаагүй ингээд яарч байгаа өвдсөн хүмүүс хэрнээ аль л болохоор л нэгнийхээ ордоор ингээл орчих гол эсвэл хэрүүл ам хийгээ. Наач нөгөө оочр дараал дээр үсттэй тийм ерөөсөө энэ банкн дээр ч бас хаан дээр ч бас байна. ATM дээр амир штэ. ATM дээр байна ингээ бүчээ зогсож. Ард амьсгалаа зогсож идэг. Тийм чихэн дээр амьсгалдаг. За яг энэ нэг оочр дугаар дээр манайхан бас тийм одоо жоохон бас суралцахад бас болцсон л тийм цаг хугацаа өнгөрлөө шүү дээ. ATM нэвтрээд хэр удаж जैन те. Эмнэлгийн үйлчилгээ бас ингээл шат чадандаа уг нь сайжрах гал хичээгээл яваад байгаа. Тэгсэн ирнээл тэгэл хүмүүсийн тэр зан чанар би одоо энийг л айгүйх засчаасаа гэж юу хүсдэг шүү дээ. Наа оочр дараа одоо юун дээр ч юм бол гоё соёлтой шүү дээ.
Ер нь манай ээжийн үеийнхэн бол дийлдэн шүү дээ. Ер нь хил амт юу ч бай тээ. Үди багасаа жоох юм байж мэж гэл нэг 20 идтэй 20-той ч юм уу оюутнуудыг ч юм уу загинчдаг. Бидний үеийнхнийг ч гэсэн та нар одоо өстой бидний үед юм байгаагүй гэл. Би бол тийм тохиолдлуудтай нилээ таарчсан. Тэгээд ингээл харангуут тэр хүмүүстэй маргалдаад нэмэр. Угаас ямар ч амжилт олохгүй. Тэгээд ингээ учирлаад хэлэхээр ямар ч учирлж хэлэх боломж олохгүй. Тэгэл хил ам сайтны ялагч болол очрон дээр болол. Тэрэн дээр ерөөсөө хөвшин залуу хүүхэд төвөөгүй яг л ирсэн дараалалаараа яг л тэр зохион байгуулалтаараа л дугаарлаас сурчмаар байна. Надад одоо тэр дугаарлалтын очр дугаарлалтын асуудал дээр ер нь хамгийн их бухимдал төрүүлдэг юм бол тэр байна. За миний бол хамгийн харсан юм нөгөө юу машиныхаа цанхоор тамхиныхаа ишийг шийдэх. Тэр ингээд нөгөө байнга яригдж байгаа хэрнээ бараг л одоо нэг өөрчлөлт гараагүй нэг зүйл ах гэж бодож байна. Тий. Одоо бас энэ зөрчлийн хуулиар бас жоохон хомигдчих бас магадгүй юм да. Жоохон яг тэрийг бас хомил зүгээр тий. Тэгээ одоо энэ торгож байгаа ингээд ингэсгээд нэг өвчин гайваа болохоор бас болчихгүй цаашаа яваасаа тий. Тий яг энэ ирчим басан хэвээрээ юу. Одоо тэр нөгөө гэрээт зүйлээ. Гэрээт харуулж тэр мөрийн одоо яа нэг юунаас нь цалинжуулаа тий торгосон мөнгнөөс нь сан үсгэж байгаа цалинжуулж малинжуулаа. Үргэлжлэн цагдаа нөгөө мөнгнөөс нь цалинжуулаад гэсэн чинь нөгөө торох гээд яриад төсөө сонгуулиартай төсөө бас гарга нь үнэхээр хомигдчихэ гэдэг. Тэр тарах юм гэсэн байлаа шүү дээ. Чиний одоо бухимдлыг төрүүлдэг иргэдийн нөгөө үүргээ үл ухамсарладаг ямар үйлдэлүүд байна? Яг манайх чинь жоохон нэг хэнэггүй тал руу шүү дээ. Үүргээ ухамсарлах тал гэдэг дээр чинь нэг иргэний журам дүүрэх чинь нэг хэд юм аа шүү дээ. Эрүүл мэндийн хамгаалах юм. Манайхан бол бас нэг жоохон ханга тал руу шүү дээ. Ер нь бол нэг хамгаалдаг. Өөрийнхөө яа гэж бас хүмүүнийхийг хамгаалж гэж байна. Ер нь тэгэл юм болгоны нэг эрүүл мэндийн тал дээр бол бүр тулгадаг, хайдаг, тоодгүй. Тиймэрхүү зангуудаа бас засмаар л шиг санагдаж шүү дээ. Хүмүүс ялангуяа эрэгтэйчүүдэд өөрсдөө л тоохгүй шүү дээ. Тэгээд бүр нэг ингээл амар эрүүл мэнд жоох юм дээр ч гэсэн анхаарад байгаа эрэгтэй хүмүүнийг харахаар гайхдаг ч юм уу тий. Ямтаа гэлөө. Тэгээ шаардлага тавьсан хүнд маш дургүйтэй. Одоо бидний насныхаа үеийнхээ залууд хөө чи ингээ болооч гэх юм бол тэгэл бөө муудалцсан бөө хэрүүл бөө юу л болно шүү дээ. Шууд ингээ за уучлаарай гэд хүлээдгээд авах хүмүүс бол бас. Одоо би наадхан дээр нэг жишээ хэлэх үү. Одоо манайх нэг давхарт тэгээ ингээд хаанаас гарч ирээд байгааг нь мэддэхгүй өглөө даалгалт явахгүй л гарахаар ингээд үүдэн дээр ч юм уу эсвэл үүдний хажууд ч юм уу ингээд тортой хог тавьчихдаг. Тэгсэн чинь нэг удаа тэрний эзнийг олдохгүй яг үүдээс одоо нэг их хүн байсан. Тэгээд та над хогоо аваач ээ. Тэгээ гаргаж аяач ээ. Гараал хитгэн алхаад одоо хогийн сав байгаа. Гэсэн чинь одоо айгүй уралж байгаа байхгүй юу? Тэгэл хар өглөөгөр одоо за хэрүүл уруулаар яах вэ гэл тэгсгээ өнгөрсөн. Тэгсэн чинь дараа нь би яг гэрээс гарч ирсэн чинь нэг 10 дугаар ангийн юм уу да гэмээр хүүхд нөгөө дээрээс бууж ирж шатан дээр хогоо тавьснаа буцаад гүйж ин тэгэхээр хөөч ин хогоо гаргаж хаяач яа энд орчих жоон гэсэн чинь өө заавчлаараа хичээг аваа гаргаа ичиж байгаа байхгүй. Тэр бас өөр болсон магад залуучууд. Залуучуудаас өөр. Тэгэхээр яг нөгөө дийлдэхгүй шалтгаан чинь энэ л байгаа. Тэгэд надад маш харамсалтай санагддаг нэг зүйл бол одоо угсаа энэ вирус өвчнөд дарагдаад зуны дэлгэр цаг болохоор угаасаа хөдөөгаа айл зугаалдаг. Тэрэн дээр надад үнэхээр харамсалтай санагддаг. Тэр гой байгальд очиж амарчаад тэгээд ямар газрыг ямар болгоод явдаг үлээ те. Тиймэрхүү бүр айл чаддгүй, яаж чаддгүй хүмүүсийг бол бүр бараг тий аялаасаа ч бараг бодлоо хайрлаж хамгаалах. Тэр чинь тэгээд нөгөө одоо торгоод байгаа бол хогны л асуудал үстэй. Тийм үстэй. Тэр чинь өгнөөс яг торгох заалтаа. Тэгээд тэр чинь одоо нэг бид нар чинь нэг за нэг тэр голын тэр хэрэг хавцаа нилээ айтайхан байдаг гэл нэг нэгнээсээ сонсоод ч юм уу гэл явдаг штэ тий асуувал. Тэгээ нэг айтайхан газар эхний нөхөр нь хогоо аяал явчихад тэгэл дараагийнх нь тэн дээр нь овоолаад энд ийм хог хайдсан байх. Тэгээд цэг шиг юм үүссэн байна. Тий үүсгэсэн байдаг байхгүй. Тэгэхэд чи одоо жишээ нь тэрэлжийн тийшээ явхад бол яг нөгөө тэр голоос салдаг амууд дээр бол ийм том хогийн сав энэ тавьсан байдэн шүү дээ. Бүр зориултын тэнд ингээ хогоо бүр ангилж хийхээр хүртэл ингээ тавьсан байгаа заяа. Тийм байсаар л угаасаа тэр юугаар
замаар явах юм байж хогоо аваачаад хийчих хүн ховрлоо байхгүй. Тэгэл голын хэрэг дээр эхний нэг хүний алхмал ерөөсөө энд айгүй чухал. Эхний нэг хүн нэг үйлдэл, нэг буруу үйлдэл хийсэн байхад тэгэл дараагийнх нь ингээл хийчээ, ингээл хайчээ. Энэ хайсан юм чинь нэг тийм байрцдаг ч юм уу яадаг ч эсвэл тийм бүр өөрийн гэсэн тийм нэг ухамсарт ямар шүүлтүүр байхгүй болцсон гэх юм уу те. Энэ ингэж байгаа чинь би яага ингэж болдгоо гэдэг сэтгэлгээ бол бүр асар их байдаг үсттэй те. Тэгээ манайха одоо хогийн сав байхгүй гэж гонгноод идэг. Тэгээд уг нь автобусны буудлын дээр хогийн савууд байгаад байгаа. Гэтэл ингээд тэр хогийн сав руу хог хаяад дөхөж очоо хог хаяхаас шижиг хөрмөр биттүү ингээд носцэр байгаа шүү дээ. Тэгэхээр ч одоо тий хогийн сав байгаад яамар ч юм битээ. Хэрэг байна уу тий тэр ч одоо ерөөсөө айгүй хэцүү асуудал. Тэгээд ээж хогийн саваа нэмгээ уурлаад байгаа юм бас байж болох уу? За хишгийг юм бол шүнсэ. Тий ер нь бол тэгэл зөндөлөө л та хогноос өсвөлээл тамхины шин тайдаг гэл. Тэгээ бас нэг зүйл гэдэг юм аа. Одоо автобусд ингээд явж байгаа хүмүүсийн хувьд бас хогоо ингээд шууд хайчдаг тохиолдол идэж судал модал дээр ингээд орчих жишээ. Тэр чинь санаандгүй юм шиг. Ингэж болж байгаа. За буухт өгчийн доо хогноо дагараа гэж хэлж байгаа. Тэгээд буухт нь хаалганд нь бол ингээд хогийн сав байгаа шүү дээ. Тэгээд ингээд хайчих юм чинь ингээд санал дээрээ орхичих ч юм уу. Эсвэл зэрэг шууд сууж байгаа л ингээд хаяах ч юм уу. Нэг ийм их амар бүдүүлэг. Автобусыг бас хогийн сав шиг бодож явж үл тэгээд үйлчлүүлж байгаа нь хүн өөрийгөө л одоо хөндлөхгүй байгаа хэрэг шүү дээ. Ер нь бол. За тэгээд найруулагчаас нэвтрүүлэг төгсөж байна гэсэн тохио ярьж байна. Тэгээд одоо нэвтрүүлгийн төгсгөлд бүгдээрээ нэг ураа хэлээд иргэний үүргээ биелүүлэх тал дээр иргэдтэй нэг ураа хэлээд төгсгөө. За хин эхлэх үү? За би эхлэе. За ер нь бол маш амархан тий төрөөс бидэнд ингээ ямар нэгэн байдлаар хуульчилдаг ч юм уу эсвэл уриалдаг ч юм уу ингээд ийм сэтлүүдийн бүгдийг өгчөж байгаа тийм тэрийг зүгээр тэр бол одоо ямар нэгэн ингээл мөнгө төгрөг оролцоол мөнгөөр худалдаж авах ч юм уу ийм зүйлүүд ерөөсөө биш байгаа байхгүй. Тийм болохоор зөв хувь хүн бүр өөрөө хичээгээл яг урт хийх ёстой юм аа зөв зөв дараалтаар зөв хийгээл ингээ үүргээ биелүүлээ явчих юм бол энд ямар ч хүндрэл учрахгүй. Тэгэхээр хувь хүн бүр л яг өөр дээрээ л маш сайн анхаарч хийх хэрэгтэй л гэж боддог. Хуулийн хэрэгжилтэн дээр бас их ажиллах хэрэгтэй тий. Одоо яагаад заавал нэг ийм өвчин гарангуутлын юм хүмүүс ажиллах. Энийг эрчимжүүлэх тий. Ер нь тэгэл сайхан торгоолох хэрэгтэй. Одоо миний хувьд бол 10,000 сая бараг 50 60,000 ч болгосон яа. Тэгэл торгоолох хэрэгтэй. Тэгээд үнэхээр мөнгөний төлж чадахгүй хүмүүс байвал нийтийн хөдөлмөр хөдөлгөж. Угаасаа торгож ижил энэ асуудлыг шийднэ гэсэн. Өөр ямар ч төрлөө уриалга хийгээд байгаа. Торгоолох би бол зөвшөө нэмээсэй л гэж бодож байна. Би болохоор ерөөс ингэж нэг юм уриалмаар байна. Тэртээ тэргүү хэрэгжүүлэх ёстой энэ хуулийг одоо ингээд төмөөрөө дагаж мөрдцгөөё гэд цагаан дээр хараар бичигдсэн хууль журам байвал тэрийг торгуултанд тултал нь битгий одоо үл тоомсорлооч хүмүүсээ иргэний үүргээ энэ ч одоо л ерөөсөө иргэний үүргээ биелүүлж байгаа хамгийн ихний алхам шүү дээ. Тэгээд торгуулгүйгээр одоо нийгмээ сайхан байлгах тал дээр нь хичээцгээе гэж хэлмээр байна. За баясаа. За миний хувьд бол иргэний үүргээ биелүүлцгээе. Өөрийгөө болон гэр бүлээ өвчнөөс хамгаалъя. Бусдад саад учруулахгүй. Яг өөрийнхөө л хийх ёстой юм хий. Бусад хүний ажил төрөлт ч юм уу ямар нэгэн байдлаар саад учруулахгүй. Та эрхээ мэдж байгаа бол үүргээ бас давхар маш сайн мэдж байгаарай л гэж хэлмээр байна. Тэгээ ерөнхийдөө иргэдийн хувьд бол за бүгд одоо шүлсэн аяхгүй энэ тамиг татахгүй хогийн савнд хийдэг гэдэг бүгд мэддэг, бүгд ухамсарладаг хэрнээсээ энийг яг амьдрал дээрээ хэрэгжүүлъя л гэдэг зүйлийг хэлмээр. За тэгэхээр үзэгчтэй мягмар гаргийн бид нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгээд цаашдаа иргэн бүр иргэний үүргээ биелүүлж энэ амьдарч байгаа нийгмээ сайн сайхан байлгая. Баяртай үзэгчтэй.